Эсвэл би чамд гоё юм өгье. Юм за. За, сайн байцгаана уу? Бид хоёр өнөөдрийнхөө бичлэгээр эрзэн чихрнүүд идэх болсон. Ерөнхийдөө бол ихэнх нь эрзэн чихэр байгаа. Энэ чихрнүүдийг би өмнө амсч үзээгүй, баг харж ч байгаагүй тийм чихрнүүд байгаа. За, тэгээд за, тэгэхээр одоо шууд чихрнүүдээ идцгээе. За, хамгийн ихэнд би энийг идмээр байна. Энэ бол цаасан чихэр гэсэн, бүр дотроо айгүй олон ширхэгтэй юм байлээ. За, хамгийн сонирхолтой нь бүр ингэ цаасан чихэр гэхлээр надын амар сонирхлыг татаад байгаа байхгүй юу? За, хамгийн түрүүнд улааны нэгчи. Энэ бол ямар жимснийх юм бол даа? А, гүзээлцгэн. Гүзээлцгэн биш үү? За. Оо, энэ дотор хугарчиж. За, энэ бүр амар олон ширхэгтэй байна, ялцч бүр амар олон ширхэгтэй. Юу юу өгсөн. Юу Энэ юу хараа, зүгээр нэг юм надаа. юу шиг. За, энэ ийм юм байна. Бүр амар нэмхэн юм байна. Өгсөн. Нэ. Нилийн нэмгэн бичэн шиг л юм байна. Гэхдээ яг нөгөө сүүн зармигны гадуурх юм торох байдаг шүү дээ. Яг тэр нь бичэн шиг нь яг тэрэн шиг амттай юм байна. За, одоо шууд энэ ногооны мэдцгээ. Энэ болохоор ногоо алим гинэ. Оо, энэ бүр хугараад. Аа, гоё юм. Юу. На. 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 Мм. Алим амт чинь. Ягаанаа бол хамаагүй алим амтагдаж байна. Мм. Ер нь л төстэй байна. Гэтэ арай нэг тийм алим амтагдаж чинь илүү их. За, одоо цэнхрийн мэдээ. Энэ усан үзэмтэй юм байна. А, за, арай тод өнгөтэй юм биш. Цэнхэр. За, усан үзэм гэсэн чинь, тийм ээ. Бас жоохон амт гэж. Жоохон л. Тэгээ энэ жоохон амттуулаад сайхан дөвчт юм байна. За, одоо энэ нэл ягаан байна. Нөгөө Бас хөөрхөн амт гэж. Энэ ихтэй гоё юм а. Бүр амар олон ширхэгтэй болохоор айгүй гоё санагдлаа энэ. Юу л яг цаас шиг байгаа зү, нэг тийм ийм жижигэн жижигэн цааснууд байдаг шүү дээ. Яг тийм. Тэгээ чиг хөөрхөн зугаатай л юм. Лимоны амттай. Тэгээд магадгүй үйл магадгүй гэсэн. За, энийг авъя. Иди. Оо, ямар хөөр. Энэ хараа, дотор бүр амар олон уултай юм байна. Энэ олон ширхэгтэй юм байна. Ямар вэ? Гоё амттай. Гоё амттай эсэглэн байна. За, эсэглэн гэж шүү, за. Мм. Энэ гоё амттай байна. Мм. Гоё амттай ч юм уу? Амтим голоо шат. Мм, тийм, кола шиг амттай. Кола амттай чинь, тий? Энэ уйлж байгаа биш, арааны шүүс асгалан гэж байгаа юм шиг байна. За, энэ амар гоё юм биш үү? За, одоо ногооны мэд, энэ бүр амар гоё юм байна. Саяны шарын ижил. Энэ одоо усан үзмнийх гэнэ. Саяных болохоор лимонтой байсан. Ногоон өнгөтэй юм байна. Амаа гоё. Энэ лимонтой нь, энэ усан үзмтэй нь, өнгө нь нэг иймэрхүү. Энэ нь арай шаргал өнгөтэй юм байна. Энэ ногоон. Намаа гоё лүсэлээ. Энэ бүр амар гоё юм байна. Усан үзэм амар амтгаж чинь бүр амар гоё юм байна. Мм. Оноо өгцгүй. Оноо үйл гоё юм байна. Би энэ усан үзэмтэд нь 8.5-ыг өглөө. Харин энэ лимонтод нь 8-ыг өглөө. Завхарчаа олж идэж үзье. Мм. Завхуулж идсэн ч бүр амар гоё амттай. Энэ үнэхээр гоё юм байна. Энэ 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 гүзэлтэй. Энэ гүзэлтэй. За. За энэ ийм чихэр байна. Хүтэл. Энэ чи ямар шүүлээ? Туулан бөөр лөө. Буута буу. Туулан бөөр хаа нэг тиймэрхүү чихэр. За биш жимс гэж шүү дээ. Энэ бүр нь дан жимсний чихэрнүүд байна. Хүтэл. Энэ дотор ийм олон Энэ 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 хүтэлтэй. Оо хин ямар амар зөөл юм бэ нэ хардаа. Амар зөөл юм. Энэ амар гоё хаа энэ бүр. Мм. Мм. Энэ бүр амар гоё юм байна. Энийг авч идэрэй. Би энэ 10-аас 9-ийг өглөө. Энийг. Чамаа энэ хоёрын аль нь илүү гоё? Энэ үү? Манай дүү эсэлийн юмд амар дуртай. Энийг гинэ. За энийг идэ. Энийг бол ямар чимс гэдэг юм би сайн мэдэхгүй байна. Ус үстэй. Амар өмөрчсөн энэ одоо юм. Бүр ийм зөөлөн. Мм. Жимс нь амар амтж чинь тэгээд амар зөөлхөн. Ихтэй ан үхлээлээ. Мм. 7 8. Энэ дөө. Энэ дөө. Нийт. Хоёлаа 9-ийг өгье. Энэ амар гоё юм байна. Одоо Энэ 9-ийг өгч. за тгий. За тэгээ. Эний тий. Энийг үү? Саяат 10-аас 9 өгсөн шүү. За одоо энийг идцгээе. Ийм баавгай чихэр байна. Бас амар зөөлхөн. Манай дүү эний тий ингэж чилээ. Манай дүү энийг идийг иднэ. За за маа чи тэгвэл ид. За энэ ийм байна. Энэ бас айгүй зөөлхөн. Жохон. Мм. Би гэхдээ өмнө нь ерөөсөө ийм амттай чихэрнүүд амсч байгаагүй юм байна. Бүр үнэхээр ийм амттай чихэрнүүд идж байгаагүй юм байна. Мартчихлаа шүү дээ. Ийж шүү. Энэ энгийн ирнэ миний яг амсч үзээгүй амт байна. Мм. Бас амар гоё зөөлхөн болох надад амар Энэ чи бас таалагдсан. Амар гоё гоё зөөлхөн байна. Бас хөөрхөн олон ширхэгтэй юм байна. Авч идээрэй заа юу. За одоо энийг идье. Энэ бас яг энэтэй ижилхэн. Энэ киви байна. За. Яа, киви ч гэхдээ гоё шүү тийм үү? Аа, энэ ихтэй бүр яаж ингэж амар жимснийх нь өндөр нь ингэж амар үнэртдэг байна. Бүр амар үнэрч шít. Чамаа мэн. Мм, энэ ихтэй санаа хоёроо бол арай жоохон. Мм. Ингэж зүг. Энэ бас амар гоё юм байна. Би энэ 3 зүгээр 10-аас 9-ийг өглөө. Энэ амар гоё юм байна. Мм. Та энийг авч идсэндээ огтоосоо харамсахгүй. За одоо энийг идье. Нэг ийм чихэр байна. Усан үзмний ногоон усан үзэм. Манай дүү эний тий ингэж чилээ. Аа, манай дүү энийг идэн гинэ. За. Ингэж чилээ. Ингэж би ингэж За ийм чихэр байна. Бас эрзэн чихэр. Бас усан үзэм амтгаж байна. Жохон хүүхэд идсэн ч болохоор бүр ийм гоё зөөлөн. 10-аас 8.5-ыг өгч. Энийг ямар чихэр гэдгийг мэдэхгүй байна ямар ч байсан. Айгуу сонин савлгаатай. Тэгээд ийм олон төрлийн жимсний л юунууд байгаа юм шиг лээ. За ямар ч энэ амар сонирхолтой. Хатуу чихэр ч байж магадгүй сайн мэдэхгүй байна. Энэ дотор юу байгаа бол атав чилээ маань. хатуу чихэр байна. Аа. За ийм олон ширхэгтэй юм байна. За чамаа Намаа гоё. Би нэг хатан байх гэсэн амар зөөлөн биш бас. Мм. Энэ 10-аас 8.5-ыг өгье. Мм. Хэдүүлээ одоо энийг задлах юм манай дүү энийг задлах гад байна. Нэг хэдий ижил байна ёо. Ямар гоё юм бэ би бүр энийг дахил байгаа гэсэн чи бүр амар гоё санагдчих ёо. Мм. Ийм байх шүү. Йоо, эднэр бүр хайлууллаа намайг. Ямар амар гоё зүйл юм бэ? Мм. За би үлээж илээ. За хоёулаа одоо энийг идэ. Мм. Энэний ижил байна. Ингэж харуулсан харагдах юм болов уу? Мм. Аюу гоё энийг намсаж үзсэн. 10-аас 7.5-ыг өгье. Их ч. Яг гоё болов. Биний тэслээ надад үлээ. Би энийг тесэн ядан хүлээсэн гинэ. За. За бид хоёрт хоёр ийм юм байна. За чамаа чи алийг задлах юм? За нөгөөх нь ийм байна. Хөө яа гүр юм бэ? Энд дээр дахиад ийм ууттай байна. Ийм зурагтай юм байна. Тийш ямар амар сонирхолтой юм бэ? Гоё. Гоё. Ингэж Гоё яна. Яра. Аа дотроо ийм. За ийм юм байна. Нэлээд олон юмтай юм байна. За энд ийм чихчлүүртэй тэгээ бас тэгвэрсэн сэрэтэй юм байна. Хөөх юм бэ. За одоо яаж хийх юм болоо гэхгүй за. За заавар нь монголоор юм биш үү? За хэвлээ заавар нь харж аваад хий. За энэ одоо манай дүүгийн хийж байгаа юмнууд нь байна. Аа эндээ ийм хөөрхөн чихэр пихтэй одоо. За манай дүү энийг авчих. За, Чи өөрөө хийж чадах уу? өөр хийж чадна. Яана энийг хараа. Энэ үсттэй. За өөрөө хий. За энэ За энэ хэсэгт яг ийм жижигхэн хонхоргоо байгаа. Энэ хүртлийг одоо энийг дүүртэл ингээ жоох ус хийх юм байна. Задлалж хийх юм байна. Саяны усан дотроо. Чам энийг задлаад хийгээрэй юм да. Одоо наадах чи хутгах юм байна. За хутгаарай. Нөө чи хутгах чинь үү чи анаа нутгах уу? Аа, анаа нутгах уу? За, утчлаа. Утч болсон. За манай дүү ямар ч тач энийг ингээ хутгачлаа. Одоо энэ хутгаад ингээ зуурмаг болсон юугаа энэ донотныхаа Анаа надаа. хэлбэрт хий. Ямар ч тач ингээ хийчлээ. За. За ингэж нэг ийм нэг ийм юм давсан байна. За энэ одоо ийм болж байна. За энэ цаасан дээр түр тавьчих. Үй хөө хөөх юм бэ нэ ардаа. За. Орлого. За, За тавган дээр тавьчлаа. За нэг хоёр ийм амин шигийн царай муутай хоёр юм боллоо. За чамаа аль нэг аль нэг хэн дүү? зэзэг. Энийг үү? За энэ. За энэ. За манай дүүгийн идэх байгаа нэг ийм болсон байна. За мэ. Мэ чамаа. За мэ. Одоо мэ. хаа. Мэ. Амдаа тай. Тайд. За одоо мэ. Мэдчихэ. Гоё юм байна. Идэхгүй юм уу? Муухай. Муухай. Ямар чи. Идэл би чамд гоё юм үгүй. Юм за. Гоё хийвэл гоё л болох ах. Subscribe дараарай. Subscribe дараарай гэж. Subscribe бадуу. Subscribe мартваа гэж Чамаа шүү. ингэж хэлэхгүй шүү. Subscribe бадуу. Subscribe дараарай. Subscribe дараарай. Subscribe дараарай. Subscribe дараарай. За одоо болсон. За одоо болсон гэдэг. За. Баяртай. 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 Дараагийн бичлэгээр уулзцгаая. Биш үү? Одоо хаач. Одоо өөр харагдчихна.